За hi guys, одоо шөнийн 3 цаг 40 минут болж байна. Тэгээ би 9-өөс диплома хамгаалахгүй юу. Гэрээсээ ер нь бол 8 м-гээд гарна. Тэгээд юу гарахад хэдэн цагт байгаа юм бэ? 3:40, 4:40, 5:40, 6:40, 7:40. 4 цаг байгаа юм байна. Би презентац хийж дуусгаад 4 цаг дотоо байна. Би ерөөхдөө амар муу юм зуршилтай. Ер нь бол бүх зүйлийг хамгийн сүүлийн цаг, хамгийн сүүлийн өдөр хүртэл ингэж тулгаж хийдэг. Одоо англиар procrastinate гэдэг тий. Тэгээд би бол энэ дэлхийн хамгийн шилдэг procrastinator-уудын нэг байгаа. Такай бичээд байгаа энэ яа унтаг байгаа юм бол. Хэлээ шүү залгаж үзэх үү? Такай. Алло. Ты чё, голый, что ли? Да, снимаю. Снимайте, да. А ты чё не спишь? Я в шоке. Сериал смотрел. Скажи привет нашей аудитории в Монголии. Она... Я пошла, наверное, и скажу тебе, когда пройду защиту и когда получу 5. Давай, удачи. Обязательно 5 получишь. Спасибо. Бай-бай. Бай-бай. Яа, минер үрчин. Би зөвхөн диплома маалцал нээ сайн унтмаар байна. За диплом хамгаалах өрөөний нь тэр урд байгаа урт ногоон бүтээлэгтэй ширгэн дээр 5 багш суугаад бидний презентацийг сонсоод дүгнээд асуулт асууна гэсэн үг. За ингээд 2 хүүхэд аль хэдийн хамгаалж гараад ирсэхгүй юу? Ер нь бол хамгаалж чадаагүй зөө. Тэгээд ингээд амар хэцүү юм асуугаад ялангуяа амар тоо calculation амар асуугаад байна гэж юм. Гэтэ тутам хорогчлоо. Уг нь тэр энэ багш нар бидний шалгалтыг авахад бүр амар гоё яштай хүмүүсээс авахгүй гэсэн чинь одоо бүр шаал өөр байна. Бүр ингээд бүр зүгээр л тастаж идэж яргалж байна гинэ. За 3 апл их юм. Тэгээд үрсэн. One eternity later. So guys, oh my god, Everything was good. We made it. We made it. We fucking made it. Энэ кварталаар дахиж хийж чадахгүй байна. Ямар сонирм байна. Энэ шүү дээ. Энэ манай лекцийн танхим байсан. Энд манай их лекц ордог байсан. Яг энд ингээ 3 жил амьдарсан. Ишээ ингээд бараа өдрө болгон ирдэг. Энд би яг ингээ анх Такай гэдэг үндэстайгаа татнсан. Кристинатай найзлсан. Зөндөө юм сорж авсан. Гэл тусчт юм байна тий. Guys, одоо 8 болж байна. Би сая унтж байгаас ирсэн. Тэгээд Такай бит хоёр юм битэх гээд дотор байрныхаа нэг давхар яг ордоос ирж шин. Дотор байрныхаа нэг давхарт олцох гэж байна. За одоо Метрополис гээд дэлгүүр гэдэг баггүй юу? Юм том их дэлгүүр тэр дотор бит хоёр фудкортод нь хоол идэх гээд ирсэн байна. Молодец. Спасибо. За одоо хайшлуу даваад тэг ялагдсан. Нөгөө Burger King-д ингээд ундаа ингээд нэмүүлж болохгүй. Гэтэ бид хоёр Burger King-ээс юм мэдээгүй. Өөр газраас ирсэн. Гэтэ ингээд очиж ундаагийн авахаар тийм шийдэлтэй байна. Да, ну? Давай на 3. Давай. Суепа. Один. Суепа. Что? 2. Суепа. Yes. На. Wow. You did it. Сальдо. Сальдо? Wow, thank you. Давай зайдем в кофе. Знаю, я не хочу. Давай. О, смотри. Круто. Day 2.
За дараагийн өдөр нь Такай гэд найзын маань төрсөн өдөр болсон. Энэ зогсож байгаа нь манай Кристина гэд найз. Тэгээд бид хоёр Такайг гарч ирэхийг хүлээж байгаа. За би энэ одоо Такайг хараад зогтож байгаа нь тэр. Тэгээ одоо лагаа асаах гээд бэлтэж байна. Ерөнхийдөө зүгээр надад юм зөөхөд туслаад өгөөч, гадаа гараад ирээч гэд гуйсан байсан. Тийм болохоор бид хоёрыг ерөөсөө минь хүрэх гэж байгаа гэж бодохгүй байгаа. Сандарсандаа чичрээд нөгөө лагаа асааж чадахгүй. Тэр бас энгийн лаг шээ нөгөө нэг санаа татардаг юм байдаг штэ. Тэрийг авцсан. Тэр чинь амар удаан хастай байлээ. За манай Такай гарч ирж гин. Бид хоёрыг харлаа. Шоконд орж гин. Кристина дуулахгүй болохоор ганцаараа дуулж эхэлж гин. Это пиздец, у меня трясутся руки, я все красиво. Вот подарок. Happy birthday! Отписывайтесь от Жаргал. Отписывайтесь? You're so mean. Тортон дээр бицэн юм уушг гэдээсэн шалтгаан нь дээр нь бит хоёр BMW өмөр исэн ч гэсэн торт авах мөнгө байлаа гэсэн юм бичсэн байхгүй юу? Бит хоёрын санааг хулгайлж болно шүү. За одоо тортын авсан. Энэ нөгөө хар будагтай болохоор амиг хар болгоод байна. Гэтэ одоо у тебя хубава вообще. Day 3. За энэ Ethan гээд Кристинагийн нохоо байна. Өнөөдөр Кристинагийн гэрт ирж бит гурав бичлэг хийхээр болсон. Энэ ээжийнх нь бит хоёр бэлдэж өгсөн Jimmy's Coffee Cake байна. Как мне эта штука? Я себе хотела точно такую же, но не была уверена, купить или нет. Но сейчас я уверена, что я хочу ее купить. Потому что с ним намного легче выкручивать волосы. Прям 100 раз быстрее. Как тебе мои волосы? Прикольно. Спать хочешь? А вам в нем комфортно? Не особо. Будет так, если я поверну, будет гораздо комфортнее. Почему Окей. не сделать? Давай, помоги. Кристинагийн өрөөний рум тур хийцгээе. За тэгэхээр штий. Манай Кристина маш олон дагагчтай YouTube дээр 400 мянга болов. Тэгээд манай хүн silver buttonтай. Silver button-ыг би анх удаа амьдрал дээр нь харж үзчихэв. Кристинагийн жадтай зураг байна. Оо, pretty. Хоримн дээр авсан гэсэн. Энд юу вэ нэ? Энийг бол би Кристинад бэлгэнд өгсөн. Тэгээд түрүү сар өгсөн байхгүй юу? Тэгээд энэ бүр юу ярклын чаваагүй. Амар хөөрхөн. Тэгээд энийг ингээд араас нь нэнгүүт нь хүнжил гарч ирдэг. Цахилгаантай. Түр маастай. Тэгээд бид нарт Jimmy's мемс авчирсан байгаа. Тэгээд бид нэр идсэн байна. Өөр энэ сонирхолтой юм байна уу? Тамар энд нь ээж нь асууж байгаа болохоор би тамар үгийг харуулчихдаг. Уг нь тамар өн гоё юм бэл. За. Тэгэхээр танд room tour таалагдсан бол доор комментэнд room tour гэж бичээрэй. Тэгээ би та нарыг дуслан үзснийг мэдэх болно гэсэн үг. Room tour. Все. Close up. Типа камерамен, типа некрасиво. Харам. А сфоткай меня с ним. Что? За бид нэр одоо хоол идэх гэж байна. Өглөө уулзаад тэгээд өдөржин хаан хоол идэх хөө бахан Jimmy's л идсэн. Тийм болохоор Вы никогда не... давайте вот сюда позировать. Я бид нэр одоо очиж хоол идэх гэж байна. Скажите хоол. Go! Хоол. Л, буква Л. Я и говорю хол. Day 4.
За 6 сард Орос дахь монголчуудын оюутнуудын холбоогоос зохион байгуулсан Open Mic гэдэг ивентэд би явсан. Ерөнхийдөө би ийм хөтөө ивентэд ерөөсөө явдаггүй байжгаад тэг яг 4-р курстэй төгсгөөсөө өмнө ер нь юу гэдгийг сонирхоод үзье гэд явж эхэлсэн. Тэгээ шинээр ирж байгаа оюутнуудтай иймэрхүү үйл ажиллагаанд аль болох оролцохыг хичээж байгаарэ гэж зөвлөмөр нь. Найз нөхдөдтэй болно, танилын хүрээч нь өргөсөн. Гэтэ тэгээ наад зах нь аюугаа хантай мэдрэгддэг юм байлээ. Тэгээ нэг Оросууд амир биднийг монголоор дуулж байгааг сонсоод бичлэг аваад сонирхоод байсан. Тэгээ юу ойлгодог ч гэж битсэн юм өө мэд. Гэтэ энэ өвөө амир хөөрхөн биднийг дэмжиад ингээд сонсоод байгаад байсан. Tomorrow. Бичлэгийнхэнд би их сургууль дээрээ дахиж ирэхгүй гэдэг юм ородсон шүү дээ. Тэгсэн чинь манай ангийн дараа бүгднгийн сургууль дээр хүрээд ирэнгэд бооцсон. Тэгээ бүгднгээс нь 3-4 асуулт асуугаад тэрүүгээрээ богино хэмжээний кино их жам билээ л дээ. Тэгээ тэр киногоо төгсөлтийн оройн цагийн үеэр харуулах юм билээ. За ямар асуулт асуусан? Би тэднэрт нь яаж хариулсан гэдгийг одоо хэдүүлээ хамтдаа үзье. Тебе нужно будет сейчас сказать что-то хорошее о своем одногруппнике. Я сейчас скажу про кого. О, давай Богданов. Привет, Миша. Это Жаргал, твоя одногруппница. Я очень рада, что мы учились в одной группе. Ты в целом очень хороший, но мы бы могли подружиться больше, если ты больше приходил на пары. Ну вот, уже конец. В целом ты очень классный, и мне было очень приятно с тобой учиться в одной группе. 10 из 10. Все, можешь подумать пока над местом в университете, которое твое любимое. Чуть-чуть подумать. Окей, есть. Вот это мое самое любимое место в универе. Вот особенно эти красные стулья. Здесь проходили наши пары, и здесь я всегда сидела либо с Тагай, либо с Кристиной, и мы здесь подружились и сделали много лучших, хороших воспоминаний. Поэтому я очень люблю это место. Супер, отлично. Все, спасибо. Окей. Сейчас тебе нужно сказать что-то про меня. Я рада, что ты была частью нашей группы, и мне кажется, ты такая зажигалочка, одна из немногих, потому что все такие более пассивные, грустные, угрюмые, ты всегда такая веселая, светлая, и я правда очень рада, что ты стала частью нашей большой-большой компании. Спасибо. Я правильно поняла? Раз, два, три. А так долго, просто быстренько. Раз, два, три. Вот все. Окей. Нам никто не нужен, нам это пофигу сегодня. И ты после фильма Кустурицы шагаешь босиком по улице. И если никто не простудится, то все непременно сбудется. И ты словно мокрая курица шагаешь босиком по улице. И если никто не простудится, то все непременно сбудется.